бүх хүмүүс сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сар шинийн энэ өдрүүдээр үзэгч та бүхэнд чөлөө дуран мэтгэлийн энэ BHD телевиз нэгэн сайхан нэвтрүүлэг өргөд бэлэн болсон байна. За бид бүхэн сар шин гэж ярьдаг. За Монгол зан заншил үг уламжлалаа бид дээдлэн хүндэтгдэг арт түмэн. А тэгвэл энхүү зан заншил ёс нэг жайгийг залуу хүний хувьд түгээн дэлгэрүүлж яваа мөн одоо үлгэр жишээ болсон, үлгэр дуурайлал болсон нэгэн залуу уран бүтээлчийн урланд ирэх энэ азтай завшаан бидэнд тохиолдсон юм. Тэгэхээр та бүхнийг сар шинийн энэ өдрүүдээр бид энхүү залуу уран бүтээлчтэй уулзуулахад бэлэн боллоо. За түүнийг бол зураач, заманда залуу уран бүтээлч нэмэх юм гэдэг юм аа. Сайн мэнэ нэмэх хаа сар шиндээ сайхан шинэлж байна уу та? Сайн сайн байна уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? За тэгэхээр юун түрүүнд биднийг урландаа уурсанд баярлаа. Таны урлан их сайхан үзэж харах зүйл ихтэй урлан байна. За баярлаа. Миний урлаа одоо Орхон аймгийн Жаргалан цумд байрлаж байгаа. Би одоо энэ урланд намар ирээд эндээ зургийн дугуйлан хичээллүүлээд өөрийнхөө бас уран бүтээлээ хийгээд мөн энэ 5 сард уран бүтээлийн бие даасан үзэсгэлэн гарах газарт ажиллаж байна. Та үзэгчтэй өөрийгөө танилцуулаач. Залуу уран бүтээлч гэд ингээд ярьдаг урланд нь бид одоо ирсэн байна. Ер нь яг хизэнээс Эрдэнэ тоттой ирээд уран бүтээлээ тойрож эхэлсэн. Уран бүтээлийн гараа хаанаас эхэлсэн бэ? За намайг Буян тогтхын нэмэх ням гэдэг. Би 2006 онд дүрслэл төрлийн дээд сургуулийг Монгол зөргийн ангиар төгссөн. Тэгээд 2013 оноос Орхон аймагт ирж уран бүтээлээ хийгээд Орхон аймгийнхаа уран бүтээлчдийн холбоонд ирсэж одоо залуу уран бүтээлчтэйгээ хамтран одоо ажиллаж янз бүрийн төслөндөөс оролцож өнөөдрийг хүртэл одоо ирсэн байна. А тантай сая ярилцчихад за мөн одоо би сая таныг үзэгчтэй танилцуулахад залуу хүний хувьд Монголынхон ёс жагийг сайн мэддэг заман одоо тэр зургийн дэг журам гэж юу байдаг. За энэ бүхнийг өөрийнхөө уран бүтээлд шингэн төрөвдгараа их онцлогтой таны бүтээлүүд байдсан болов уу гэж би харцуулаа. Та яг төрөвдөг уран бүтээлийнхэн талаар үзэгчдэд хүргээч. Яагаад яг энэ зүйлийг сонгосон юм бэ? Одоо Монгол зураг гэдэг маань болохоор шүтэн зураг, ажвадл, хөрөг зураг гэсэн гурван чиглэлээр зурдаг. Миний хувьд болохоор одоо шүтэн зураг талдаа их хөвчлэн бүтээлээ хийдэг байгаа. А энэнтэй уялдаад ирэхээр яалтчгүй нөгөө хусаатан зүйн талын болон тэгээ түүхэн талын юмнуудын судалгаа их хийх хэрэгтэй болдог. Түүнээсээ улбалан энэ чиглэлийн одоо судалгаануудыг хийдэг байгаа. Тэгээд зураач хүнд бол ухааны уур, гарын уур, сэтгэлийн уур гэдээ гурван уур байдаг. Сэтгэлийн уур гэдэг нь болохоор тухайн уран бүтээлд өөрийнхөө одоо бүхий л одоо болон бүхий зүйлээ дайшлан ажиллах тэр сэтгэлийн одоо төвчээрийг хэлж байгаа. Ухааны уур гэдэг нь одоо тухайн бүтээлийнхээ тэр ямар цаг хугацаатаа үйлдэж байгаа, ямар утга учиртай гэдгийг судалж байгааг нэлдэг. Тэгээд гарын уур гэдэг бол мэдээж тэр байгалаас цаасан бурхнаас өгсөн тэр өгдлийг хэлдэг. Миний одоо энэ соёлтой холбогдсон одоо дээд зүгдээс өвлөгдөж ирсэн энэ өв соёл, зан жанжлыг одоо үр хойштой өвлөлийн үлдээх тэр бодлоос л үүдсэн байх гэж боддог. Таныг ер нь зурга зурхаар нэлээх бодож зурдаг. Тэгээ яхаа харахгүй судалгаа их хийддэг юм шиг харагдаж байна. Ер нь яг одоо таны энэ урланд ирээд харахад энэ зурнууд бол таны онцлог бол муу туцаасан дээр зурдаг гэж тэгж байна. Муу туцаасан дээр ер нь зурдаг зураачт ер нь олон байд юм уу Монголд ер нь? За Монголд ер нь ховор, Аз, Дорн дахин, Хятад, Япон, Солонгос гэдэг орон дахны орнуудад бол ер нь муу туцаас нь гоохо чиглэлийн бүтээлүүд хийдэг байгаа. Энэ нь болохоор амьтан, байгаль, мөн аж байдал, хөрөг гэсэн сэдвүүдээр зурдаг. Миний хувьд болохоор одоо амьтны чиглэлийг бас сонгож зурсан. Би өвөр Монгол Хөх хотод бурхны шашны үйлсэл хөгжилтэй холбоотой зураг зурсан байгаа. Залуу уран бүтээлчдийн хамт нийт 108 метр урттай тийм бүтээл хийгээд тэгээд тэрийг зураад байж хахад бэхэн зураг гэж ярьж байгаа. Одоо энэ гоохо зураг одоо хятадын үндэсний энэ зургаар ингээд зурж байгаа тэр зураачтыг хараад Монголдо очиод би ингэж хий гэсэн бодол төрөөд тэгээд энэ бэхэн зургаар бүтээлээ хийж эхэлж байгаа. Энэ бол тухайн уран бүтээлчийн их чадвар, техник, ур их шаарддаг тэр төрөлд энд бас өөрийгөө сорьж үзэж энэ чиглэлээр одоо өөрийн бүтээлээ хэмжлэн гэж гарах гэж байгаа.
зургууд бол зураад зам агадгүй ямар нэгэн алдаа гарна л да мэдээж хүн юм чинь тийм ээ. Тэгээд энэ зурган дээр болохоор ямар ч алдаа гарах хэрэггүйгээр зурдаг гэж Сатурн тэгээдсэн шүү дээ. Одоо миний дэхин зургийн үед болохоор яг нөгөө усан будгийн техниктэй адилхан ажилладаг. Тийм учраас эргэж нөгөө засвар орж болохгүй. Ингээд нэг өнгө сонгосон бол ингээд хольж болохгүй. Өнгө хертэх учраас тийм учраас яг юм сэтгэл хөдлөлтэй маш бас холбоотой. Мөн тухайн уран бүтээлчээс чадвар шаарддаг. Нэг ихэнсэн бол яг ингээд тэр хугацаанда л ингээд зурга ингээд дуусгаад бүрэн дуусгах тийм одоо онцлогтой зураг гэх юм одоо. Зураг. Та мөн энэ бэхэн зургаас гадна уран бичвэрээ бичдэг шүү дээ. Тий, уран бичлэг каллиграфи болохоор би 2013 оноос хойш эхлэн бас өөр юм бие даагад суралцаад тэгээд 15 оноос бичиг соёл гэж сургуулийн төвд Амбаатар багшийн урланд очиж суралцаад түүнээс хойш Орхон аймагт Монгол бичгийн багш нарт болон мөн сонирхон судалсан бас нас насны хүмүүстээс уран бичлэг каллиграфи хичээлийг бас зааж байгаа. Каллиграфиг одоо сурах юм бол бирээ аваад бичгэд одоо Монгол хүн бүхэн одоо сурах боломжтой. Ягаад гэхээр тэр Монгол хүн бүрийн одоо цусанд нь байгаа язгууртан байгаа тийм учраас ганцхан тийм цаг хугацаа өөрийгөө хичээл зүтгэл оролдлогоо зориулж чадсан хүн сурч чаддаг. Бихэн одоо энэ биерийн бичгийг бич одоо биер бих янта мото цаас гэдэг бичгийн дөрвөн эрдэн гэж байна. Хамгийн түрүүнд одоо энэ бичгийн хэрэгслийг өөртөө цуглууллаа. Тэгээ Монгол бичгээр бичсэн ном зохиолыг сайн уншаад тэр дагуу ингээд хичээнгүй бичгээр бичсний дараа биерээ одоо бичиж эхэлдэг байгаа. Миний мэдхийн бол нэмхээх за Эрдэнэтэд бол их байдаг байсан шүү дээ. За бид одоо таны уурланд ирэхэд бол жаргалан цумд ирээд байна л да. Хизэнээс жаргалан цумд хүрээд ирвээ. Юу нь яагаад жаргалантыг зориод хүрээд ирв? Зорилго юу бай? За одоо миний зорилго гэх юм бол хүн одоо яг хаана хэрэгтэй байв, тэр газараа байж байвал тэр хүн одоо маш их тийм хэрэгтэй хүн байна гэж би боддог. Тийм учраас сумандаа орон хөдөө орон нутагт залуу хүмүүс ажиллаж амьдарч энд одоо бүхий л зүйл байна тий. Тийм учраас энд бас залуучуудад энэ өв соёл, өв уламжлал өөрийн сурсан мэдсэн зүйлээ ингээд хуваалцахыг бас бодж байна. Тийм учраас үрэлцэн ирсэн байна. Та одоо ингээд за ёс заншил, өв уламжлал, ёс жаяг гэл ингээд ярьж байна. А та бол өөрийнхөө хувьд уран бүтээлээрээ дамжуулаад маш олон залуучуудад Монгол ёс заншлаа өвлүүлэн үлдээх тэр одоо боломж нь олгож байгаа. За одоо тань дээр хичээлж байгаа сурагчид хүртэл энэнийг ярьдаг бах. Юу нь яг таны харж байгаагаар уран бүтээч хүний бодож байгаагаар одоо ингээд залуучууд маань яг энэ Монгол уламжлал ёс заншлаа юу хэр мэддэм шиг тань санагддаг вэ? Холдоод байна уу? Ари өөр байгаа тийм үү? 10 жилийн баг дунд ангиудад бол хичээлүүдээр бол тодорхой хэмжээгээр орж байгаа бах. А мөн энэ дээр бол хүүхдүүдийн өөрсдийнхэн одоо сонирхол маш их нөлөөтэй байх хэрэгтэй. Гэтэ хамгийн гол чухал зүйл бол энэ Монгол бичиг, Монгол хэлээ хүүхдүүд маш сайн судлах хэрэгтэй. Хэл гэдэг нь яг тухайн тэр улс үндэстний язгуур тэр ирэх ашиг яг тэр дархлааг нөгөө авч явж яадаг. Одоо дуу, шүлэг, бүжиг эднээс одоо хамгийн түрүүнд одоо хэл тэн дундаа энэ босоо Монгол бичиг, энэ Монгол бичгээр бичигдсэн эртний одоо ном зохиол түүх содор энэ бүхэнд одоо монголчуудын өв соёл утга зохиолын яруу найргийн сайхан сайхан бүтээлүүд ирсэн байдаг. Тэр энэ болгоныг одоо кирилл үсгэнд буулгахнаас ховор байдаг учраас бүр тэр сайн сайхан юмнуудыг олж уншихын тулд монгол гэсэн тэр сэтгэлээ, монгол гэсэн тэр дархлааг авч үлдэхин тулд залуучуудаас монгол бичгээ сурах юм бол илүү тэр өв соёлоо тээж үлдэх боломжтой гэж боддог. Энэ утгаараа би уран бичлэг каллиграфийг хүүхдүүд зааж байгаа нь каллиграфаар дамжуулаад хүүхдүүд өөрөө тэр түүх соёл юм аа монгол бичгээр унших тэр мэдлэгийг олж авах суурь нь болох байх гэж боддог. Ягаад гэхээр манай багш хамгийн зөв сайхан бичиг бол зөв гой сайхан бичиг бол зөв бичиг юм аа гэж хэлж байсан. Тийм учраас зөв бичгийн дүрмөө судлаад тэгээ гой сайхан бичээд ирэхээр аяндаа яруу тансаг, яруу найргийг бичмээр санагддаг. Тэгэхээр эртний тэр сайхан зохиолууд одоогийн орчин үеийн зохиолчдын сайхан бүтээлүүдийг
шимтэн уншиж тэрнийг монгол хэлээр хөрвүүлэх хэрэгтэй болдог. Ингээд ирэхээр улам нөгөө тэр монгол гэдэг зүрх сэтгэл монгол гэдэг тэр хүний дотор байгаа тэр мөн чанар нь амин чанар нь одоо илүү их өөрт нь гүн сууж өгдөг байх гэж боддог. Сонирхож эхэлж байна. Таны харж байгаагаар сонирхож эхэлж байгаа. Одоо хүүхдүүд 3 4 дугаар анги 5 дугаар ангийн хүүхдүүд монгол бичиг одоо орох болоо гэж гисэн өөртөө хуваарай сурч байна, гэрээрээ сурч байна. Тэгээ 6 дугаар ангиас нь л одоо монгол бичгийн хичээлийг сургуульд нь орж байгаа. За тэгэхээр бид хоёрын энэ өмнө бол их том утга учиртай зураг. За таны энэ хэдэн жилийн судалгаан дээрээс энэ зураг, энэ бүтээл тойрогдож байгаа юм бэ? Энэ зургийн тухай их асуумаар санагдах юм. За энэ болохоор удам гэдэг нэртэй Монголын төр шашны сайн сайхан бэлгэлээ багтаасан шүтэн зураг байгаа. Энэ хөө бүтээл болохоор би 2011 оноос хойш одоо зохиомжийг ингээд янз янзаар үзээд за тэгээд түүхийн чиглэлийн за мөн шашны чиглэлийн бас тодорхой хүмүүстэй уулзаад зөвлөгөө зөвлөмж аваад явсны эцэст одоо 2019 онд өнөөдрийн байдлаар энэ зохиомжинд ингээд хүрч ирсэн байгаа. Энэ хөө бүтээл нь болохоор Ямбу давг уламж даргаар цардаж Шорон будгаар тэг шим зохиомжтой Монгол зэргийн аргаар бүтээсэн ийм бүтээл байгаа. Монгол хүний шүтд дээдлж явах хөстэй их орон эрдэнэт мал сөрөг төр шашин тэр бүхний сайн сайхан бэлгэлийг багтаасан. Үнийг зурх болсон одоо анхны санаа юу гэвэл хүн одоо сайн сайхан бодлыг тэгээ сайн сайхан үгсийг ярьж хэлж сайн сайхан энергийг өөртөө шингээснээр хүмүүсийн одоо ажил амьдрал өрнөн дэлгэрч дүүрэн жаргалтай төвчин сайхан амьдрах тэр эрүүл бэлгэл шингэж байдаг. Энэ утгаараа айл гэр бүлд одоо энэ бүтээл байснаа тэр айл гэр бүлийн одоо ажил хөдөлмөр ад жаргал дэлгэрч түүгээрээ дамжуулан улс эх орны сайн сайхан бүхэн бас дэлгэрч үр хойч байнаас түүнийгээ дагаад амар амгалан сайн сайхан байхыг бэлгэдэж энэ бүтээлийг бас бүтээсэн байна. Тэгэхээр энэ бүтээлд зурагдсан зураас бүр дүрслэл бүр өөр өөрийн гэсэн утгыг цаашаага Монгол улс гэсэн Монгол үндэстэн бид бүхэн ямар ёс заншилтай арт түмэн юм бэ гэдгийг дэлгэрэнгүйгээр та манай үзэгчдэд ярьж өгөх үү. За энийг бүгдээрээ хамтдаа үзээд уулзгаа тийм үү. Монгол хүн бэлгээрэ. Энэ үгэнд Монгол хүний амьдрал, аж төрхийн ухаан, үр хүүхэд өвөгдөөдс байгаль дэлхийн мал сүрэгтэй хандах хандлага бүхий л зүйлс багтана. Зураач буян тогтхын нэмэх нямын бүтээсэн удам нэртэй туйлын шүтэн зургийг тань мэдхүйн ном болгон уншигч таны гар дээр тавьж байна. Удам зург нь Монгол зургийн аргаар тэг шим зохиомжтой Ямбу давг уламж даргаар цардаж шорон будгаар бүтээсэн шүтэн зэрэг юм аа. Энэхүү бүтээлийн утга санаа нь Монгол хүмүүний шүтэж дээдлж явах ёстой их орон эрдэнэт мал зэрэг төр шашны сайн сайхан бэлэгдэл бүхнийг багтаасан Монгол айл гэр бүлийн өргөө цагаан хоймрт энэ хүү сайхан бэлэгдэл бүхэн бүрэн дүүрэн оршиж үр хойчтой өвлөлгөн үлдэх танин мэдхүйх ач холбогдлыг санаж өөрийн гарын үр, ухааны үр, сэтгэлийн үрийг шингээж удам шүтэн зэрэг урлан бүтээсэн билээ. Ингээд энэхүү бүтээлээ та бүхэндээ танилцуулж байгаадаа баяртай байна. Энд монголчуудын эрхэмлэн дээдлж шүтэн биширдэг нандин сайхан бүхий л зүйлийг багтаасан буй гэр бүл гал голомт хоонот гэрт толгой холбон эхнэр нөхөр болсноор амьдралын утга учир улам бүр төгөлдөр болдог. Ханилсан хоёр гал голомтой бадраан үр хүүхэдтэй болж туургат гэртээ аз жаргалаар цалин байхыг бэлгэдсэн буй. Аав ээж хүү гурав бадам цэцгийн дэлбэн дээр хаан хатан суудлаар тухалжээ. Тотход тулгана аргалын гал дүрлзэн буй нь тэдний амьдрал үргэлж мандан бадарч өсөн дэвж хийг бэлгэдэжээ. Төв хэсэг буюу голын тойрогт аз жаргалтай Монгол гэр бүлийг дүрслэн үзүүлсэн бөгөөд Монгол удам хизээч
үл тасархын учир шалтгааныг зангидан хэлжээ. Үрээ тэврэн сууга аав ээж хоёр. Нялх хүүгийн үлгийнд эсгий үнэг зүйлдтэй буй. Гэрийн баруун талд эр хүний эдлэл хэрэглэл байдаг учиртай. Тэдгэрийн төлөөлөл болгож төрийн түшээ эр хүн хаан тэмдгээ энд залжээ. Сүүн тал буюу гэрийн эзэгтэн талд гоёл чимэглэл, шүр сууд, балга суусрын арьсыг дүрслэн үзүүлжээ. Энэ нь энэ гэр гал голомтын эдэр баян элбэг хангалуун байхыг билэгдсэн байна. Энэ нэгэн гэр бүлээр дамжуулан монгол хүний эрхэм нандин шүтээн голомтыг багцлан харуулсан ажээ. Гал тахих нь хаан тэнгэрээ тахих нэг хэлбэр юм. Галын бурхан галын дүлд 3 настай эрэгтэй хүүхдийн дүрээр сууж байдаг гэж монголчууд ярьдаг. 5 тансаг идээнд улаан идээ, сагаан идээ, ногоон идээ, шар идээ, хөх идээ багтдаг байна. Улаан идээнд мах, махан бүтээгдэхүүн, сагаан идээнд сүү, айрг, будаа, гурил, ногоон идээнд бүх төрлийн жимс ногоо багтдаг. Харин шар идээнд өөх, тос, хөх идээнд арх сархад багтдаг ажээ. Зургийн голд элэг бүтэн, элбэг элбэг монгол гэр бүл тулгундаа галаа бадрааж өргөө цагаан гэртээ 5 тансаг идээ будаагаан зоглож ад жаргалтай эрүүлэн саруул сайхан байгааг дүрсэлсэн гэрийн зүүн талд эхнэр хүний гоёл чимэг болгох суусар гэрийн баруун талд эр хүний тамга тэмдэг содор ном байгааг дүрсэлсэн байна. Арга билэг. Арга билэг тэмдэг бол мөнхийн хөдөлгөөний билэгдэл юм. Сар, нар, өдөр шөн, эрэм, жаргал зовлон гих мэт энэ дэлхий дээрх түгээмэл нэг ухагтхууны хосолмол шин чанарыг энэ торигт багтаасан ажээ. Арга билэг нь утга зохилдохгүй буюу шүтэн барилдахыг илтгэсэн тэмдэг юм. Хоёр дахь тойргийн магнайд арга билгийг зурсан нь ухаарах, санах, сэрэх, өсн нэмэгдэх, үржин түлжхийн билэгдэл болоод зогсохгүй зогсолтгүй эргэх амьдралын хурдыг төлөөлүүлжээ. Чоныг монголчууд хамгийн их хямартай амтан гэж үздэг. Тэр ч утгаараа аян замд таарвал ихэд бэлэгшээдэг. Чоныг өвлийн цаг үлрэлтэй холбож зурсан нь хөх монголын хөх жаврын монголчуудын цог хэмрийг асан бадраадаг гэдэг утгыг илэрхийлжээ. Монголчууд гэрлэхдээ хаан бугуйвч хатан сүүх бөгж солилцсон зүүдэг. Эдгээр бөгжийг монгол хээний дүрснээс үүдэн хийсэн. Эрэгтэй хүний бөгжийг хаан бугуйвч, эмэгтэй хүний бөгжийг хатан сүйх гэж нэрлэнэ. Уг хээн үрдийн бат бэх холбоог бэлэгцэн тэмдэгэ. Хоёр дүрстхээ хоорондоо холбогдсон нь хос залуусыг үрдийн бат бэх аз жаргалтай амьдрахыг өрөөсөн өрөөл юм. Хавар цагтай уйлдуулж загсыг дүрсэлсэн. Амтны их загас гэж монголчууд хэлэлцдэг. Хавар цагтай бүх зүйл үржин төлжөж, урган дэлгэрдэг гэдэг утгыг энд давхар илэрхийлсэн. Өрн цаг наашлах хавар цагийг сэнгэг уснаа дураар хөвөн цэнгэх загсаар төлөөлүүлсэн. Цас хайлж цасан дороос ногоо цохиж байгаа нь амьдралын эхлэл шинэ бүхний их ундаргыг төлөөлүүлжээ. Монголчууд үн эртнээс шагааг мэрэгний зүнтэй гэдгээр нь бэлгшээн дээдлж ирсэн. Хаадын өргөөндөч, харцардын бор гертэч, хэлэх үгийг дамжуулах элчийн өвөртөч, хээр хөдөө яваа малчны алгандч өнхөрч явсан энэ дөрвөн шагаа монголчуудын нандин зүйлийн нэг. Зуны дэлгэр сайхан цагт буг согоо ууландаа ирэх дураар яваг дүрслэн үзүүллээ. Энэ цагийн сайхныг зүгнэж хэлсэн төдийгүй. Ан амтнаар баян монгол нутгийн гайхам сайхныг давхар илэрхийлж байна. Тарай будаа боловсрч өвс хатлан тэгшэрсэн баян намрын дэлгэр тэнүүн байдлыг дүрслэжээ. Намар цагийн өнгөн дээр монголын бэлэгдэлд шувууд сагаан шонхрыг дүрслэн үзүүлжээ. Энэхүү шувуу нь эртний монголчуудад тэр тусмаа Хяад Боржгон овгийн шүтээн юм. Сагаан шонхр шувууг 2012 онд монгол түмний бэлэгдэл шувуу болгон хуульчилсан. Гурав дахь тойрогт монгол орны газар зүйн тогтоц онцлогийг харуулж 3 ноён ориглыг дүрсэлсэн. Үүнд Алтайн нурууны ноён оригл Алтай таван богд, Хангай нурууны ноён оригл Отхон тэнгэр хайрхан,
хинтийн нурууны ноён оргил бурхан халдуу. Тал хээр хангай говь, тэдгээр нутаг орондоо идээшин дассан таван хошуу мал үр төлтэйгээ байна. Мөн Монгол нутагт мөнхчин үлдсэн буган чулуу овоо тахилгыг дүрсэлжээ. Удам шүтэн зэргийн хоёр тагнэнд Монгол нутгийн газар зүйн онцлогийг гаргаж тал хээр хангай говь цаст хайрхны дүрсэлсэн хангай нурууны ноён өргөл отхон тэнгэр хайрхан алтай нурууны ноён өргөл алтай таван бүгд хинтийн нурууны ноён өргөл бурхан халдун тал хээр хангай говь түүн дөрших таван хөшөө мал үр төлтэйгөө Монгол нутагт мөнгөчин үлдсэн буган чулуу овоо тахилгыг дүрсэлсэн байна. Дөрөвдүгээр тойрог 12 жил 12 жилийн цаг тооны хүрдэнд амьдрал мөнхөд эргэж орчлонгийн бүхий л явдал энд багтдаг. Өдөр бүхэн үлзийтэй, хараг бүхэн ивэлтэй байх нь тухайн хүний бодол санаа хүсэл тэмүүлэлтэй холбоотой. 12 жилийг хулган, өхөр, бар, туулай, луу, могой, морь, хонь, мич, тахиа, нохой, гахай гэсэн дарааллаар явдаг. 12 сараас нэг жил бүтнэ. Монголчууд 1.61-ыг нэг үе гэж тоолдог. 12 жилийн цаг тооны хүрдэнд амьдрал мөнхөд эргэж 7 хоног, сар жил өдрүүд үргэлжилдэг. Эртнээс монголчууд 12 жилийн цаг тооныхоо хүрдэнд гал усаан тагж газар тэнгэрийн шүтэж ирсэн ард түмэн билээ. Энэ утгаараа гал усаа 12 жилийн энхүү тойрогт багтаасан зам төвийн цаг хугацаа орон зайг тусгаарлаж өгсөн. Ингээд энэ тойргийг Бадамлын ухаа цэцгээр хүрээлж хөшгүй мөнхийн уул цагаан цэцгийг дүрсэлсэн. Бадамлын ухаа цэцэг хэдий шавар шатбарт урагдаж ч гэсэн цэвэр цэмцгэр гоо сайхан байхын адил хүн зүрх сэтгэл санаа бодлоо өргөж ариун байлгахыг бэлэгдэж байгаа бэлэгдлээ. 5-р хүрээ Соёмб. Соёмби магнайд монголчуудын гол шүтэн галыг засан байдаг. Түүний доор буй нар сар хоёр бол мөнх тэнгэрийг төлөөлөн игнэхт батчин бэхжих мөнхчхийн бэлэгдэл юм. Энэхүү гал нар сар гурав нийлээд Монгол улс үрд мандан бадар гэсэн утга санааг агуулсан. Урвалжин дүрс бол жад сумын хэлбэрийг дүрсэлсэн бөгөөд үзүүрийг нь доош харуулсан нь улс ардын дайсныг дарна гэсэн далд утгатай. Түүний доорх тэгш үнцэгт дүрс бол шулуун шудраг бат бөх журамтай гэсэн утга санааг агуулжээ. Харин дунд нь орших хос загасны дүрс нь өнөр өтгөн сонор сорохгийг бэлэгддэг. Монголчууд эртнээс загсыг өдөр шөнийн туршид нүдэ андиггүй үр төл ихтэй амтэн гэж үзэж ирсэнтэй холбоотой. Энэ нь мөн арга бэлэг буюу эрэм гэсэн утгыг илэрхийлнэ. Хүн ард нь сонор сургах сэрэмжтэй байж өсөн үржиж улс орноо цэцгэлүүл гэсэн утгыг илэрхийлдэг ажээ. Хоёр талд нь байх босоо дөрвөлжин нь бат бэх багн хэрмийг дүрсэлсэн бөгөөд энэ нь Монголын бүх ард түмэн эх орныхоо төлөө эв сэтгэл нэгтэй бол төмөр хэрмээс ч бат бэх гэсэн санааг агуулжээ. Ийхүү Соёмб тэмдэг нь Монголын ард түмэн гал мэт мандан бадарч наран сарм мэт гэрэлтэн мөнхчөж сум мэт хурц шулуун хоёг мэт бат бэх байж загас мэт сонор соргог өнөр өтгөн явж арга билгээ хослон төмөр хэрэм луга идэл төрүүлсаа хамгаалъя гэсэн гүн гүнзгий санааг агуулсан байдаг. ертөнцийн дөрвөн хүчтэнд дээд тип буюу тэнгэрийн хоёр, дунд тип буюу газрын хоёр хүчтэн ордог. Үүнд луу, хангард, арслан, барс ордог. Луу тэмээн толготой, бугын эвэртэй, могоо хүзүүтэй, загсан хайрстай. Үнэний чихтэй, барын савртайгаар тэнгэр бас газрын амтан хангард. Бүргэд толготой, хошуу хумстай, хүн бийтэй авраг том амтан бөгөөд жигүүртний хаан гэдэг. Арслан. Араатны хаан Арсланг оюун ухаан, эр зориг, эрх чөлөө, эд баялаг оршин тогтнох, эд юмыг найдвартай хадгалж хамгаалах, муу бүхнээс ангижруулахын бэлэгдэл гэжээ. Барс. Барс нь ойн ба уулын эзэн бөгөөд эрлэхэг баатарлагын бэлэгдэл юм.
Монгол ардын хар хулгүлгэрт муур үрээ голж чадалтай хүү төрүүлэх юмсан гэсээр мануулыг гаргажээ. Түүнийг надаас дээрдэх юм алга гэж голоод дараа нь шил ус, ирвэс барыг төрүүлсэн гэдэг. Сагаан өвгөн домог өгүүлсүү. Эрт үрдийн цагт дүнжин гарвуул дээр төгс гэгэрлийг олсон ногоон дарих бурхдаас хүүхэдтэй болох зөвшөөрлийг аван хүү төрүүлэн түүндээ оюу хэмээхнэр хайрлжээ. Нэгэн өдөр хүүгээ хайгаад олж чадсангүй. Бурхад хүүд нь атархан түүнийг хулгайлсан байна. Тэнгэр газар далайд газар доорч хүүгээ хайгаад эс олох ногоон дарих хүн амтнаас хүүгээ сургалсаар нэгэн өдөр хэрэг түүнд хар цагаан чулуугаар мэргэлдэг Алтайн улсын орой дээр амьдардаг мэрэгэн үгнийг олж уулзахыг зөвлөжээ. Алтайн уулын орой дээр мэрэгэн үгнийг олж харсан ногоон дарих түүнд гурван там өргөн ирсэн хэрэгэ хэлжээ. Мэрэгэн үгэн чулуугаа харан иинхүү өгүүлв. Таны хүүг тэнгэр турших ирээдүйд цагийн мянган бурхтын нутагт 108 суврэг дунд нуусан байна хэмээжээ. Түүнд талархсан ногоон дарих дараагийн дүрдээ чи бурхны төрхийг олон цагаан үүгэн болон төрн жимслэг уулна амьдрахад та зовсон олонд туслах болноо хэмээн гэрөөжээ. Эвтэ дөрвөн амьтан эрт үрдийн цагт энэтхэг орны сайхан ой модонд сойр шивүү, туулай, сармагчин, заан дөрв олон жил хамт амьдарч байжээ. Бид дөрв эвтэ сайхан суухаас гадна бидний хэн нэгэн ах болбол дүү нар нь ахыгаа хүндлэн өргөж тааллаар нь явъя гэж хэлэлцээд хинэн ах болохыг бие биесээ асууж гинэ. Ийм болохоор хамгийн ах нь сойр, дүүн туулай, туулайн дүү сармагчин, отхон дүүн заан болж таарчээ. Дүүн ахыгаа хүндлэхээр хэлдсэн тул заан сармагчны хүндэлж нуруун дээрээ гаргав. Сармагчнын туулайг ахаа гэж мөрөн дээрээ суулгав. Туулайн сойрыг ахаа гэж дээрэ гаргуул. Тэр нь өнөөх том модны үр жимсэнд хүрч дүү нартаа түвэн өгч ивэдэг болжээ. Тинхүү энэ дөрвөн амтан хүндлэх ба тэтгэх ёс төгс болж эвтэн айртай болж эв зөгслийн бурхан болов гинэ. Намжуу вандан боддын гүн ухаан соёл өндөр хөгжиж аж амьдралд нь нэвт шингэсэн арт түмний хувьд монголчууд өөрсдийн урлан бүтээсэн сүм дууныг хан, хаалга, хүшиг, майнин хүрд, сахиус, дарцэг зэрэг намжуу банданг бурхны шашны гүн ухааны үзэл баримтлалаар маш олон зүйлийг бэлэгдэн бүтээсэн байдаг. Гурван орны сав шимийг бэлэгдэхээс гадна гадаад дотоод бусад гурван сагийн хүрдэнд бүгд хурдаг учраас намжуу банданг сүм дуган байшин тэргүүтний дотор байрлуулваас элдв шулмас гаригийн хорлол дөрвөн махбодийн аюул тэргүүтэн муу муухай бүхнийг сүрээр даран сайн сайхныг цогцлоодаг болоо. Жаргалын 8 морийг хөрвөөж, шилгээж буй зэргээр уран сайхнаар дүрслэн хөдөлгөөн бүрийг өөр өөрөөр үзүүлсэн байдаг. Энэ нь тус тустай утга бэлэглийг агуулдаг. Тухайлбал, их үлсийн өмнө өөрийгөө бэлдэж байгаа. Ирж буй аюул ослыг урдчлан харж байгаа. Ирээдүйн холыг төсөөлөн байгаа гихчлэн тус тустай бэлэгдэл шинжийг харуулжээ. Энэ мэт өөр өөрийн давтагдшгүй хөдөлгөөн өнг зүсээр хүний хүсэл тэмүүлэл амьдрал аз жаргалын тухай өгүүлсэн гайхамшигтай бүтээл юм. Моринхуур. Моринхуур нь монголчуудын хөгжмийн гол зэмсэг. Айл бүхэн моринхуурыг дээдлэн залах хуультай. Моринхуур нь толгой, хөвч, тэвх, сар, хуурын хялгас, нум зэргээс бүрднэ. Сарын газрыг өдрөөр, өдрийн газрыг цагаар тувчилдаг далавчд хүлэг морьтой нэгэн сайхан дуучин нэр байжээ. Эрдэм төгс хүлэг морьныхан далавчийг хорон санаатан хайчилж улмаар морь нүхжээ. Хүлэг морьныхоо хойноос гашууд нь шаналсны эцэст морьныхоо толгойг туурайлган сэлж морин толгойтой хуур үүссэн гэж хөхөө намжлын домогт өгүүлдэг. Удам шүтэн зөргийн бат сайхан хүрээнд нь Монголын төр шашны сайн сайхан бэлэгдлийг багтаасан зургийн магна хэсэгт Монгол төмний шүтэн цагаан сүлдийг дүрслэж мөнх хөх тэнгэрийн бэлэгдэж
хөх өнгийн дэвсгэр дээр дүрсэлсэн байна. Мөн зургийн урд хэсэгт хөх өнгийн дэвсгэр дээр алтан бихээр ерүүлэн үгийг бичсэн байгаа. Удамт Монгол минь бүнх хорш болтугай, угсаат Монголын үрс минь гэгээн гэрэл болтугай, өнөр болон Монгол минь ингчэн ярих болтугай, өргөө сайхан гэртэн үрдийн жаргал хорх болтугай, хураа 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 минь Монгол үтгээр бичиж үлдээсэн байна. Зургийн зүүн баруун хэсэгт Монгол төрийн сүлд хан төрийн долоон эрднийг дүрсэлсэн, хорд эрдэн, чандман эрдэн, хатан эрдэн, төшмөл эрдэн, заан эрдэн, морин эрдэн, жанжин эрднийг дүрсэлсэн энэхүү долоон эрдэн, Загир Бардан хааны долоон эрдэн. Энэ долоон эрдэн байгаа орон газар Загир Бардан хааны эрх мэдэл эд байдагтай энэ тэнцвэрч тэр бүхэн хуран чуулж байдаг хэмээн содор номонд өгүүлсэн байдгийг санаж Монгол айл гэр бүл эд баялгаар дүүрэн билгэж байхыг бэлгэдэж бүтээсэн юм аа. Зургийн баруун болонд 8 тахлыг дүрсэлсэн, хүслийн 8 тахлыг дүрсэлсэн хүн бүрийн юу сансан 9 цагаан хүсэл сэтгэлчлэн бүтэж байхыг бэлгэдсэн байна. Нар сар хүн төрлөختөн тэр дундаа монголчууд эрт цагаас нар сарыг шүтсээр иржээ. Нарыг арга, сарыг бэлэг гэж үздэг. Эзэнт гүрний төгс үлдэнд нар сар галгур байдаг. Эртний дурсгал хад чулуунаас хийж үлдээсэн тэмдэг нь мөн л нар сар. Монгол бичиг. Монгол бичиг бол Тэнгэрийн бичиг. Хөх тэнгэрээс үсрэн орох хур бороо мэт дээрээс доош бичдэг ийм бичигтээ ард түмэн Монгол улс өөр хаанч үгүй. Чингис хаан 1206 онд Их Монгол улсыг байгуулан Монгол угсаатныг дахин сэргээ мандуулж эдүүгээ хүртэл оршин байх үндсийг батгасан билээ. Тулгуур төрийн алив хэргийг явуулахын тулд Уйгурусгээс Тата Тунгаа нэртэй бичгийн хүн Монгол бичгийг зохиожээ гэж зарим эрдэмтэд үздэг. Чингис хаан 8 аймгийг нэгтгэсний дараа олзлогдсон бичээч Тата Тунгаа нь Иран дахь Согд бичгээс үүссэн хуучин уйгур бичгээр үндэс болгож зохиосон гэдэг үзлийг баримтлах явдал ч бас бий. Монгол бичгээр бичигдсэн Монгол бичгийн анхны дурсгал нь 13 дугаар зуунд бичиж үлдээсэн Чингисийн чулууны бичиг. Монгол айд гэр бүлийн өргөө цагаан хамарт удам шүтэн зэргийн сайн сайхан бэлэгдэл бүхэн бүрэн дүүрэн оршиж ад жаргал сайн сайхан бүхэн дэлгэрч эрүүлэн саруул сайхан байхын үлдээтэй сайхан эрүүлэн өд өд нь өргөн дэвшүүлж зон Монголын хон ард түмэнд удам шүтэн зэргийг өргөн барьж байна. Зураг бол хамгийн анхлаад маш том хөвлөөр байсныг би санаж байна. Энэ яг хэддэх зураг болж байна вэ? Яг одоо бит хоёрыг харж байгаа. Энэ болохоор бас нэг хүний өргөө цагаан гэрт одоо захиалгаар бүтээж байгаа юм бүтээл байгаа. Тэгээд энэхүү бүтээл маань болохоор ер нь бол их бас олон айлд очисан байгаа. Тэгээд өв уламжлаа, дээдэлдэг, ёс заншлаа сайхан шүтдэг монголчууд бас олон болсон байна. Мөн үнийг одоо үр хойштой танин мэдхүн ачаал бүгдэлтэй гэдэг талаас нь авч үлдэж өргөө цагаан гэртээ захиалгаар бас бүтээлгэж байгаа хүмүүс их байна.
Одоо энэ бүтээл болохоор яг 108-108-ийн хэмжээтэй тийм бүтээл байгаа. Бэлэглэлийг бодож бас 108-108-ийн хэмжээтэйгээр бүтээж байгаа. Тэгээ энэхүү бүтээлийг мэн дагаад ном, CD хоёрноос дагалт очдөг. Энэ одоо зурган дээрсэн бүх тайлбарууд мань цуг очиж байгаа. Саний тайлбарууд бол бүгд хүрч бүгд очиж байгаа. За таны хувьд одоо жил маа солигдож байна. Гахаа жил гарч байна. Жил гарах жил одоо жил үлрэл солигдох тоолонд хүн шинэ хүсэл мөрөлдөлтэй, шинэ зоригтой байдаг штэ тийм ээ. Энэ 19 онд гахаа жилдээ таны зорж байгаа бүтээх гэж байгаа зүйлээсээ та үзэгчтэй хаваалцъя. За миний одоо хамгийн эхний зорилго бол 5 сард бичиг соёлын өдрөөр жаргалан цумынхаа дугууланд явдаг хүүхдүүдтэйгээ хамтраад жаргалан цумын авиаслаг энэ хүүхдүүдийнхээ хамтаар үзэсгэлэн гаргаж байгаа. Өөрийнхөө энэ монгол зураг, уран бичлэг тэгээд энэ бэхэн зэргүүд дараа дамжуулаад үзэсгэлэн гаргах тийм төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр сар шинийн баяр болж байна. За гахаа жил маань гарч байна. Сар шинийн баяр гэхээр яхаа аргагүй таны энэ бүтээдэг уран бүтээлтэй бол яг холбоотой юм болов уу гэж бодож байна. Ягаад гэвэл энэ баяр маань бидний үндэсний их уулымжлаа хадгалж үлддэг, өгд буурлуудаа хүндэтгэн дээдэлдэг баярыудын нэг шүү дээ. Хамгийн том баяр. Тэгэхээр энэ сар шинийн баяраар та залуучуудын маань хувьд одоо цагаан сар гэдэг ингээд яриа болохоор залуучууд маань сар шинийн баярыг ер нь хийх хүндэлж мэддэг ёс. Жаяг талаас нь хэрэг мэддэг бас юм болоо. Гэсэн нэг тийм бодол байдгүй. Энэ залуучууд чинь их өөр өөрөөр хардаг болчиход шүү дээ. Тийм байх. Таны хувьд сар шинийн баяр яг ямар байдг вэ? Миний хувьд одоо сар шинийн баяр гэдэг мэдээж шинэ цаг тоол, шинэ бүхэн эхэлж байна. Монгол зурхаан цаг тооллоор. Тэгээд энэ гахаа жил гэдэг маань өөрөө маш сайхан эхэлж байгаа өнг харагдж байна. За мөн Бурхан Багшийн сургаалд байдаг өдөр бүхэн үлзий, гариг бүхэн сайхан, муу сэтгэлээ ялсан бүхэн ариун гэж. Тийм болохоор хүн бүхэн өөрийн муу сэтгэлээ ялж одоо бадамлын хувь цэцэг хэдий шавар шалбагт ургадаг ч гэсэн цэвэр цэмцгэр гоо сайхан байх адил зүрх сэтгэл санаа бодлоо үргэлж ариун байх юм бол урсан ирэх одоо өдөр бүхэн таны тэр сайн сайхан бодлын үр байх юм а гэж залуучууд та хэлмээр байна. Тэгээд цагаан сар гэдэг бол өтгөс дээдлээ дээдсээ хүндэлж мөн үр хойчоо баярлуулж эцэг өвгдийнхээ сургаалыг сонсож эрдэмт буурлуудынхаа үгийг дагаж энэ их орны залуучууд шинийг хийх, шинийг бүтээх тэр бас шин цагийн эхлэл байдаг болохоор залуучууд бас шинийг хийгээрээ, шинийг санаачилж, шинэ бүхнийг эхлэл болсон энэ жил байгаасаа л гэж хүсэж байна да. За баярлалаа. Биднийг урландаа урин авч ирж өөрийнхөө тойрож байгаа энэ том удам гэдэг бүтээлийн тайлбарыг манай одоо сар шинийн энэ сайхан өдрүүдээр нийт үзэгч түмэнд ёс заншил талаас нь тайлбарлан өгсөн танд маш их баярлалаа. За танд ч гэсэн энэ гахаа жил маань нээлттэй сайхан жил байх болтугай. Таны бодсон сансан тэр бүх бодол бүх хүсэл 100% биелсэн сайхан өгөөчтэй жил байх бол тухай гэж энэ өрөөлийг талбад өнөөдрийнхөө хүн би ярилцлагыг өндөрлүүлж байна. Сайхан шинэлээрээ та. За тэр сайхан өрөөл бат сайхан орших болтугай. Баярлаа. Баярлаа. Үзэр та бүхэндээ сар шинийн өдрүүдээр бид Орхон аймгийнхаа Жаргалан цумд за хүрэлцэн ирж залуу уран бүтээлч нэмэх нямын урланд төр саатлаа. Тэгээ удам нэмэх энэ том бүтээлийг та бүхэндээ бид тайлбарын хүргэлээ. Та бүхэнд ч гэсэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Үзэгч та бүхэн маань сар шиндээ сайхан шинэлээрэй.